За өнөөдөр 2014 оны 9-р сарын 14-ний өдөр байгаа. Бид бүхэн Увс аймгийн Завхан суманд хүрэлцэн ирсэн байна. За өнөөдөр хэдийгээр нэм гарэг амралтын өдөр ч гэсэн одоо энэ Завхан сумын одоо зарим одоо бүтээлч иргэд маань энэ блок болон одоо замын хавтанг үйлдвэрлэдэг юм байна. За тэгээд ийм олон блок, ийм олон замын хавтан үйлдвэрлэж байгаа юм чинь бас сум орн нутгийн бас өнгө төрхөд удахгүй их сайхан одоо болноо. Төв зам дээр нэг сайхан хавтангаараа явгууны зам болон энэ сайхан блокор хашаа барих шишээний. За ингээд бас энхүү үйлдвэрлэг эрхэлж байгаа нэгэн ахтай танилцъя. За намайг баясгалан гэдэг таны алдар нэр хин гэдэг вэ? Намайг Бямбаа гэдэг, сайн байна уу? Аа, сайн байна. Бямбаа ха энэ Завхан сумын хэдвэр багийн ямар хүн бэ? Аа, би энэ сумын төвийн 4-р багийн иргэн хүн байна. 4-р баг. 4-р багийг одоо юу гэж нэрлэдэг вэ? Шар булаг баг. Шар булаг. Булаг. За, шар булаг багийн одоо иргэн ах маань одоо сайхан блок цохиж байна. Аа, явгууны хавтан хийж байна тийм ээ. Хизэнээс хэдэн оноос яг энэ үйлдвэрлэлээ эрхлэх болов уу? Аа, би нодлон 13 оны 5 сараас эхлээд сум хөгжүүлэх сангаас 20 сая төгрөгийн зээл аваад хотын явж блокны машин зурагч нь томоор нь авчирад. Тэгэд блок гэж эхэлсэн орон нутгад бас борлуулалт аваад ажиггүй байдаг. Тэгээд энэ жил өргөжлүүлээд энэ зун бас аваа хэдэн блок хийгээд борлуулад. Дахиад энэ бас бизнесээ өргөжүүлэгч урмаар явган замын алдаг автан үйлдвэрж эхэлж байгаа. Өнөөдөр амрахгүй яагаа вэ? Яхоод төв бид захад гэхтэй нөө. Захад гэхтэй. Бас нөгөө энэ цаг агаартайгаа уралдаж шүү дээ. Одоо хүүхдээс юм уус нэг. Өгдөө оройд бас сэрүүн унчлаа. 20 гэд мянган өнгө тавтангийн захиалгатаа тэрийг хийгээд эхэлчихсэн дээ. Ханаас захиалж байна? 20 гэд өнгө тав. Энэ сумын гудамж төслийн гүрээнд бас тээ. Зэрэгээр явган зам автсан тавигдчихж байгаа. Тэрний гүрээнд бас тэр тендерс гүйцэж байгаа компани захиалгасан байна. А тэрний зүгээр энэ юу нэ боолог ёо блок болон энэ хавтан одоо үйлдвэрлэхэд ямар тоног төхөөрөмж хэрэг болж энэ тоног төхөөрөмж бас ямар үнэтэй байдгийг хойд ийшээ явъя сонирхъя. Цемент бол тэгэл одоо хаанаас авчирч байна? А цементиг бол эндээс баруун хөдөөс авчир. Баруун хөдөөс авчир. Баруун хөдөөс орж ирнэ. Тэгэд аа тэгэд ирээний цемент чил бас хэрэгжилж байна хотоос. Орж ирнэ. Одоо яах вэ? Ийшээ цементээгээд энэ хайрга шороогоо хийгээд эргүүлчихв. А энэ яг хайрг бол манай орон нутгад илүү байдаг. За. Тэ хайрга бол гараараа авчирад энд нөө ховш хоо ачааны машин тийм байхгүй. За. Би энэ муу машин дээр авчирад дандаа гараар энэ 2-3 гүнтэй гамд гараараа авчирч буулгалт юм. Биний амрын төйд гин. Гот ингээл болохны машин хоёр нийлээд тийм тэгээд энэ тэр потон гээд болохны доотлоор тавьдаг модны хивнүүд байдаг. Эднэртэйгээ нийлээд гэрэл тогны хувцстай нэг 10 гаруй сая төгрөнд 10 гаруй сая төгрөнд ингээд техник авчт юм байна тийм ээ авчсан. Тийм. Энэ ажлынгоос очил ажиллаж байгаа байтал. Та одоо хичнээн хүнтэй ажиллаж байна? Танай одоо ажилчин хичнээн хүнийг бас ажлын байраар хангава. Одоо нодлон би бол тогтмол 3 хүн, нодлон зуны 3 сар 4 сар чихм тогтмол 3 хүнтэй ажилласан дөрвөлээ. За. Тэгээ энэ жил бас хүмүүс орж гарч байгаа. Энэ хүн нэмж гин үү? Гамбаа гэдэг энэ залуу гэр бүлэрээ ажилтан гэр бүлийн хүн нь одоохонд ирээгүй байна. Өнөөдөртөө бас зургуудын хөвгтөх га хувц нэрийг угаахаас ахгүй тал ажилт байх. Тийм нэг нөхч амралтын өдрөөс нэг гэр орныхаа ажлыг болох найзтай. Энэ хотоос энэ манай нэг дүү сая энэ вибратор ширээ ажиллаж байгаа энэ залуу манай ихнэрийн дүү байгаа хотоос авчирсан. Энэ чичиргээтэй ширээ ямар үйлс үүсгэдэг юм бэ? Энэ одоо энэ хавтангаа ингэж нэгтэршүүлж яах вэ? Хольдг юм уу? Хэвэндэ хийгээд энэ зуурмгаа хэвэндэ хийгээд нэгтруулаад ингээд гаргадаг. Ингээд чичрээл өгдөг. Тий, тэр цагаан яадаг юм? А яг уу чичиргээндэ яг уу нэгтраад бүр зуурмг нь бүр нэгтраад хатуурч өгнө гэсэн үг. Сайн найрагдаж өгч байна. Найрагч дээ тий. Энэ ингээд ингээр ингэ чичирдэг тий. Тэр энэ одоо удирдлагатай. Тэгэд алдаг. Одоо ногооны энэ юуны явгууны замын хавтан гээд ийм чичиргээ мчиргээр ингэхгүй бол бас яадаг юм. Жогон чандар нь сул баху. Тэгвэл бол тэгэд бас хагаж магаарна л да. Заавал энэгээр нэгтруулж шиг гаргаж байгаа. Бас технологи байна тийм ээ. Технологи байна аа байна. Ус судал нэлээд судалж нацааш явж ийж хийж байгаа ажил. За ингэ бас сум орнотгтай сайхан үлгэршээ ажиллаж амьдарч байгаа сайхан ах байна аа. Тэгээд ер нь цааштай таны ирээдүйн одоо мөрөөдөл, ирээдүйн төлөлгөө ер нь юу хийх гэсэн бодол байна цаашаа? Яг хөө энийгээ л одоо өргөжүүлээл цаашгаа
замын ажилтны боржууруд гэж болж байна. Сонхны ялдуу өнгөлгөөний тооцооноос ахуулаад хийх ажил сумаар нутгтуудад бас их байна. Хөдөө орон нутгт шинэ техник технологи нэвтрэх юм бол хүмүүс судалдан авах чадвар нь сайн болж байна. Тэгэхээр орон нутгт амьдрал ингээл юм хийгээд амьдрэх гэсэн бодол байдаг. За баярлалаа. Тэгээд танд болон танаа гэрвэлд нийт хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. За та бүхэн ч гэсэн баярлалаа. За тэгэхээр бид бүхэн Завхан сумынхаа нэгэн сайхан бүтээн байгуулалтын ажилдаа танилцж байна. Энэ нь юу гэхээр сумынхаа ерөөхдөө хойх нь бас нэг юм сайхан ногоон байгууламж одоо юм жимсний талбайг одоо барьж байгуулжээ. Тэгээд ер нь бол энэ Завхан сумын хөрс бол өөрөө тийм илсрэг юм одоо тал одоо ер нь бол их хуурай юм байдаг юм байна. Тэгээд энэ чинь бол бас энэ сайхан чацгны талбай байгуулснараа бас энэ сумын ногоон байгуулмжийн тоог бас нэмэгдүүлж байна. Дээрээс нь одоо сайхан жимс бол одоо энэ жилээс бол сайхан ургацаа өгч эхэлсэн гэж байна. Ингээ баг угаар нь тарьсараа одоо нэлээн юм олон тооны одоо хичнээн мянган ширхэг юм сайхан цэцэрлэг модтой болж байгаа. Хажуугаар нь бас энэ цэцэрлэг тарьж байгаа айл маань өөрснөө ойр зүрийн хүнснийхаа ногоо энтриг бас тарьдаг гэж байна. Тэгээд одоо гол ажлыг бол энэ одоо айлын бас том хөө том нуха тий. Тэгээд том хөө ерөөхдөө бас их хүч нөлөө үзүүлсэн. Ер нь бол арай энэ цэцэрлэгний талбай одоо хамгийн гол ажилт нь бол одоо энэ жаал юм шиг байна. Тэгээд өөрийгөө танилцуулах уу? Намайг Төрмөх. Төрмөх хэдгээр анги вэ? 7. 7-р анги тий. За танаа энэ цэцэрлэгний талбай хэдэн оноос эхэлж одоо ингэ сайхан үйл ажиллагаа явуулж байна? Хэзээ анх модод тарив? 2011 он. 11 оноос эхэлсэн үү? За чи тэгэл аав ээжтэй туслаал ингээл. Одоо ер нь яг энэ цэцэрлэг тарихад бэрхшээлтэй болон сайхан тал нь юу вэ? Бас нилээх ажиллагаа ордог бах тий. Нилээ арчилсан уу? Ингээл зэрлэг мэрлэг наан цаан янз бүрийн юм цэвэрлэхээс эхсүүлэл нилээ усалдаг юм шиг байна тийм ээ? Тий. За тэгээ бас юу Завхан сумын тамгын газрын дарга маань бас хамт одоо орон нутгаа үзүүлээ явж гин. Тэгэхээр та бас энэ сайхан бүтээн байгуулалтын ажлыг бас мэдчихэж байгаа бах тийм ээ? Магадгүй сум орон нутгаасаа бас сум хөгжүүлэх сангаасаа бас зээл тусламж авсан байж магадгүй юм. Тэгээд бас ийм сайхан бүтээн байгуулалтын ажлын талаар та бас өөрөө бодлыг хэлээч. За энэ 2011 онд улсын төсвөөр энэ 0.5 га газрыг бас бид бүхэн энэ эрсний нүүдэл цөлжилтөөс хамгаалах чиглэлээр ногоон байгууламжийг бий болгох зорилтоор байгуулсан ийм хашаа юм байна. За тэгэхэд энэ хашааг үндсэндээ бас ашиглахдахгүй нэг 2 жил болсон. Тэгээд энэ Улаанбаатар хот энэ Багнуурт одоо бас шилжиж амьдарч яваад байсан манай сумын одоо нэг залуу гэр бүл одоо бас ажил хөсч бид нар энэ орон нутгийн төр зөвлөгөөний байгууллагад одоо орж ирсэн л дээ. Тэгээ бид нар тийм сумандаа буцаж нүүж ирээд тэгээ тэр залуучуудыг бид нар бас ажлын байраар дэмжих үүднээс энэ ногоон байгууламжийг санал болгосон юм. Тэгээд энийг та нар аваад бас ургуулаач гээд энэ дээр одоо энэ говьд сайхан жасарган тариалаад ингээд та нар амьдраач ингээд нэг үлгэр жишээ одоо амьдрах хэрэгтэй байна гэдэг талаас нь бас орон нутгийн төр зөвлөгөөний байгууллага дэмжиж сум хөгжүүлэх сангаас нэг 20 сая төгрөгийн хөнгөлтөө зээл олгосон юм. Тэгээд тэрний хүрээнд бол үндсэндээ энэ хоёр залуу гэр бүл маань үндсэндээ 2011 оноос хойш 2 жил гаруй хөдөлмөрлөж энэ талбад эхний ээлжинд нэг 500 орчим жацраг тариалсан. За сүүлд нь ингээд өөрөстэй нэмсэрээ бол одоо ингээд бараг 1000 орчим юм жацрагны төглийг бий болгосон. Тэгээд энд бол одоо үндсэндээ говьд бол ямар ч төрлийн ургамал жимс бол ургадгийн байна гэдгийг бол үзүүлсэн. За нодин жил энэ айл 2013 онд сумын одоо нөгөөх шилдэг үйлдвэрлэгч бүтээлч хүн гэж үзсэн хөдөлгөлт жил болгон болдیں۔ Тэгээ үндсэндээ 2013-2014 онд одоо 2 жил дараалын жимс жимсхний бүтээгдэхүүний чиглэлээр бол одоо тэргуун байр эзэлсэн юм айл байгаа. Нодин жил одоо энэ жацраг нь анхны жилээ үндсэндээ нэг 200 орчим хил жацраг нөгсөн. Тэгээ энэ жил бол энэ жацрагнаас энэ айл бол үндсэндээ нэг 700-800 кг орчим жимс сурааж авчихсан. Тэгээ цаашдаа бол үндсэн жацраг нь 3 жилээс чаас үр жимсээ өгдөг. 3-4 жилээс чаас бол одоо энэ урах цол бол гар цол бол ихсэл явна гэсэн үг л дээ. Тэгээ одоо энэ мод гэхдээ үндсэндээ би одоо бас энийг намар жимс сурааж явахт нэрж үүдсэн. Хамгийн дээдлийн бутнаас 17 кг жацраг гарч байгаа. За хамгийн доод талын хил нь 3 кг одоо тийм жацраг гарч байгаа хөө. Тэгтэр бол үндсэндээ энэ хөдөө орон нутагт газар тариалан ирэхлээд амьдрах одоо боломж бүрэн байна гэдгийг бол одоо эндээс харуулж байгаа юм.
Тэгээ энэ залуучууд бас хөдөлмөрчөө ер нь зүгээр сууж байгаа дургуул гэж бас байхгүй шүү дээ. Эний шиг хөрсөө боловсруулах нэг нь бас үржил шим муу та говийн хөрс. Эний шин одоо бордно. Одоо нөгөө малын өтөг бууц авчирж бас сийрэгжүүлнэ гэл энэ ажиллагаа бол маш их шаарддаг юм байна. Бас нарийн технологи тэгээ тухайн хүний хүчин зүтгэл их орж ийн л. Тэгээ манайх энэ Ховд аймгийн Ховд аймагт бас хил залгаа оршдог. За тэгээ Ховдын одоо нөгөө брэнд болсон шаага гэдэг нэг манайх энэ айл одоо бас 2 жил дайсан. Энэ залуу энэ үеийн хүүхд бол одоо яг 2 жил шаага дарьсан. Одоо энэ зүүн талын энэ талба дээр 2 жил тарьсан үндсэндээ нодин жил гэхэд 3 тонн орчим жацраг тарьж зах зээлд нийлүүлсэн шүү дээ. Шаага. Тий. Одоо энэ жил ихэд бас төдий хэмжээ нь бас 2-3 тонн. Шаага юм уу цацраг юм уу? Шаага шаага шаага. За тэр шаага энэ жил ихэд бас 2-3 орчим тонн одоо шаага тариас. Одоо таа нөхөд бас үлдгэлдээр нөрөөд үзэх. Одоо үндсэндээ шаага нэг борлогдоод ургацсан бүрээд одоо ингээ дууссан байгаа юм. Тэгэхээр бол энд одоо хөдөө орон нутагт одоо ингээ газар тариалан эрхлээд ингээд бас сайхан амьдрах бол боломж бүрэн байна гэдгийг л одоо энэ залуучууд бас харуулж байгаа юм л. Тэгшээ бас үхрийнүүд тарьсан гэсэн тий. Үхрийнүүд тарьсан уу? Тарьсан. Бас нилээ урах цав буу. Авсан тий. Үхрийнүүднийх үхрийнүүд ч нэг эрт 7 сард ургасныг үзчихдээ юм байна. Тэгээ одоо эднийх 7 сард 7 сарын 15-д гээд нэг үхрийнх нь нүдийг төгөөд автсан байна, даршилсан байна. 8 сарын 25-д гээд энэ жацрагнаа төгөөд одоо хураага даршилсан байна. Шаагу бол энэ дэ бас нэг эрт одоо сэрүүн унахаас урд 9 сарын 1-нд гэтэл бол үндсэндээ баг ургаал гүйцэл зах зээлд нийлүүлэл ингээл дуустал ийм бүтээгдэхүүн биш. Тодорхой хэмжээний ордог бол олж. Тэгтэр бол одоо амьдрах ашиг олох одоо бүрэн боломж байна гэдэг нь харагдаад байна. Тэмнэ энэ цацрагны чинь зүгээр ингээ ийм боошинд хийгээд ингээд агаарын битүүмжилж байгаанд ингэж хатгалж болдгийн биш тий. Ер нь их олон газраар явж байгаа цацрагныг бол ерөөдөө нэг уутанд хийгээд л том том одоо хөлдөөгч дотор ингээл хөлдөөж хатгалаад байдаг. Тэгсэн чинь энэ айлах болохоор энэ арай өөр гормоор хатгалаад байна. Ингээж хатгалсны бас яг одоо үр ашиг онцлог нь юу гэдэг юм болоо. Энэ цацраган чинь өөрөө бас тийм амтлаг тийм одоо эсгэлэн одоо жимс шүү дээ тийм ээ. Тэгэд энийг одоо жишээлбэл хөдөө гэрийн аргаар бол одоо бас их том вакуум одоо хөлдөөгч зоор одоо бас байхгүй учраас энийг ингэж аргалдаг нэг технологи байт юм ээ л. Одоо энэ 200-ийн энэ бошиг дүүртэл сайхан юугаараа жацрагнаа хийчихэд тэгэд агаар оруулахгүй вакуум орчинд одоо ингэж энэ нарийн гуурсаар ингэж энэ ус руу ус нь шилтэй усанд ингэж шаланкаг ингэ хийчихтер тэр ингэ бүрж гэнэ жаваас. Тэгэхээр энэ жацраган чинь өөрөө амьсгалж ийн гэсэн үг юм энийг. Ингээд амьсгалаад байдаг. Тэгэхээр энэ дотор байгаа жацраг нь бол одоо яаж кичнэн одоо удаан хадгалсан ч нөгөө эсдэггүй юм байна нэгдүгээр хоёрдугаард нь хөвгдөрч ялзарч муудддаг юм байна. Тэгэд энэний нэг сайн тал нь юу вэ нөгөө гэхээр жишээл одоо ингээд жацрагныг хөлдөөгөөд хөргөснө гэж хөлдөөчөөд за үйлдвэрлэлд оруулаад одоо шүүсийг аваад тосыг аваад ингээд жимс хийгээд ингээд жимсний шүүс хийгээд дэлгүүрүүдэд зархад эн чинь өөрөө ингээд эсэд одоо жишээл дэлгүүр тавиад 2 сар болцсны дараагаар тэр жацрагын шүүс чинь пүмбэжтэй шүү дээ. Тий. Пүмбэгэд эсээд за тагийн авахд нөгөө буудаж байрдаг. Ийм одоо аюултай учраас ингэж дарсан нөхцөлд бол ерөөсө хэдэн жил шүүсийн дэлгүүр тавиад зарсан ч ерөөсө тэгж эсэлт явагддаг. Гэхдээ энэ өөрөө одоо маш их нарийн технологи байна. Энэ айл одоо ингэж хадгалаад байгаа. Тэгэл битүүмжлээл ямар ч байгаа. Ямар ч одоо агаар орох. Вакуум орчин. Тий. Үүгээрээ ингээд амьсгалж байгаа гэсэн үг. Юу нь яатсан? Нөгөө доторх чацрын нэгээрээ энэ усаараа амьсгалж идэх юм шиг. Энэ их гоё нарийн технологи байгаа маа. Энэ бол үнэхээр бас сайн технологи. Би нэг удаа яг намар дарж явахт нэрж би өөрөө даралцаж яг энэ нь үзсэн бас би нэлээд гайхсан л да. Тэгээд тэр залуу одоо гэрээ эзэн өөрөө энэ ажиллаар хөдөө Ховд аймгийн шиг явцсан байна. Тэгээд бас үнэхээр тэгээ хүн хүний арга технологи гэж одоо бас агуу байгаач Монгол хүний ухаан гэж ч одоо ер нь ийм л юм байлин. За за чацрыг бол ер нь ингэж бас ийм аргаар бас хадгалж болдгийм байх. Тий. Бас би анх удаа л харлаа бас. Тэгэд одоо энэ чинь бас зах зээлд юм байна. Одоо бол энэ жацрагнаа бол хүмүүс яг хөөхдө клин аваад 2500 3000 ингээд зах зээл зарчна. Одоо бол энэ хүмүүс энийг хадгалж чадахгүй юм байна. Нөгөө сав суулга байхгүй юм байна. Тэгээд зах зээлд хямдхан зардаг. За ингээд эргүүлээд ингээд хадгалчаад энийг яг өвөл хэрэгцээт эд хэрэгцээтэй үед зарах юм бол илүү үнэтэй зарна шүү дээ. Тэгэхээр эдийн засгийн хувьд гэсэн энэ хүмүүс бол одоо бас ашигтай байгаа. Үр ашигтай байгаа. Тэгтэр одоо хүн болгон гоц нарийн технологиг одоо бас нэвтрүүлэх боломж байна гэдгийг л одоо харуулах гэдэг юм л. Өвс аймгийн Завхан суманд одоо Сумандаа сайхан амьдарч байгаа одоо хэсэг хүмүүстэй бас уулзаж байна. За ингээд сайхан эсхий үйл төрөлдөг ийм одоо хамт олон байна.
Хэдэн оноос танах одоо бас энэ эсгий хийх болов оо? Яагаад энэ эсгийг бас ингэж одоо сум орнуудтай хий гэж одоо бодов тийм ээ? За манайх 2012 онд сум хөгжүүлэхээс 10 сая төгрөгийн зээл аваад энэ тоног төхөөрөмжийг ашиглаж эсгий хийхээр болсон. Тэгээд зээлийн энэ онд төлж дуусгасан, харин тогны асуудлаас болоод энэ онд эхэлсэн энэ үйл ажиллагаа нь. А одоо эхлээд их удаагүй байгаа. Дээр үед манайхан энэ урдлын гөгшчүүл мөрөөр гараар эсгий хийж байсан учраас эхний ээлжинд энэ настаа гөгшчүүлэгээ ха одоо дадлаг туршлагыг ашиглаж эсгийнүүдэ хийж байгаа. Энэ хоёр гөгшин одоо зулалцаж ерөнхий заавар туршлага нэгдэг. Манай гэрийн хүн өөрөө энэ юунууд дээр ажилладаг. Өнөөдөр харин амралтын өдөр хөдөө ажилдаа явсаар байгаа учраас хөдөө явчихсан байгаа. За тэгэхээр энэ танаа энэ гаргаж байгаа эсгийн ер нь их сайхан юу сайтай юм аа? Нектаршил энэ төр ер нь их сайн байна та. Суучих. Нектаршил энэ төр сайт байна тий. Тэгэхээр бас энэ тухайн одоо сумын энэ ахмад буурлууд бас их болж байгаа шиг байна. Эдгээр хүмүүс минь олон жил одоо гар аргаар эсгий хийж байсан байна. Мороор одоо чирж одоо тий янз бүрийн аргаар хийдэг байсан шүү дээ. Одоо орчин цагийн бас энэ сайхан машин техниктэй хослуулаад би их олон эсгийн одоо үйлдвэр цехээр явж ирсэн. Тэгэхээр танаа эсгий ингээд харахад мэдэгдэж байна. Зарим эсгий ч ингээд нэг жоохон хөвсгөр бас янз бүр байдаг. Одоо янз бүрийн ноос холилдсон тий ирэмиран гэдэг юм. Уцаа унтраач. За. Тийм байдаг. Тэгэхээр танаа бол ер нь ингээд эсгийн өнгөнч гоё. За энэ харахад л одоо анц шүү байнгээ. Нектаршил энэ сайттай юм байдаг юм. Танаа тоног төхөөрөмж ус их дайжгүй маа. Ингээ харахад л. Ер нь ямар нэг зүйлийг гатналаас нь хараад ер мэдрэгддэж штэ. Нэг машин тоног төхөөрөмж гэсэн тий. За эндээс ч ер нь сайн юм гарахаар юм байна да. За эндчтэй бас нэг гурилдаад байна да ч гэдэг юм уу нэг дэгж харагддаг. Танаа бол энэ ажлын байр бол бас боломжийн сайхан одоо байр байна. За тэгээд л одоо энэ хэрэгжилж байгаа машин техникүүд бас их дэжгүй юм шиг шүү дээ. Тийм үү? А тоног төхөөрөмжийн хувьд бол их хурлын гишүүн Чөөжилсрэн 2008 онд манай суманд өгнөгсөн. Тэгээд энэ нэг ажлуулгын нэлээд утсан. А энэ материал Банз энтер нь болохоор зөвхөр задгаа ингээд ирж ирсэн. Манай хүн баг сар шихуу ноцолтчихж энэ эвлүүлж одоо өксөрж хийсэн. Тэгээ ер нь энэ эсхийн үйлдвэрчин их тоос шороогтэй бас хэрдээ ажиллагаа ихтэй. А түүнийх нь үйл ажиллагаа бас ажиллах орчныг сайжруулаханд бол амхандаа одоо энэ тоног төхөөрөмжөө өксөрөх байрлуулах ажлын байрыг бэлтгэхэд нэлээд анхаарч ажлынхаа байрыг нэлээд одоо ажиллах нөхцөлөө сайжруулахын тулд тоос оо тав тухтай ажиллах нөхцөлийг үрдүүлэхэд нэлээд анхаарч ажилласан. Тийм ээ, анц шүү байх. Би олон одоо бас ийм эсгийн хийдэг газраар явсан. Аа, нэг тоо шороо босоод тэгээд манай ховд аймаг тэгээд энэ Наран булаг руу гээд 3 удаа өөрийнхөө аймгийн өндөр хангаа ховд аймгийн эсгийн үйлдвэрүүдээр амхандаа судлал одоо яаж гэж ингэ зарим нь гадаа нэг гараж шиг юм дээ, зарим нь гадаа байрлаж яхаа. Тэгээд өөрөө нөгөө шууд өксөрч мэдхгүй нэ чин хүмүүсээр хэлэх гээд бас үнэн ханшиг хөндөр. Тэгээд ерөнхийдөө Наран булгын төмөр гээд нэг гөгшнийг нэг авчирад энэ жил авчирад тэр хүнээр хамт өксөрлцүүлж үйл ажиллагаагаа эхэлсэн тэр хүнээс. Тэгээд тэр эсгийн үйлдвэрүүдээр очиж ерөнхий яг яаж хийдгийг, яаж байршуулдгийг тэрний нь яаж доорож одоо амхантай яваа эхэлж авсан. Тэгээд танаа ажлын байранд ороод ирлээ. Сайхан ноосоо хураачсан машин техникүүд нэгэ байж энэ эргүүлдэг энэ юу бол өөрөө сайхан центэн дээр ингээд суулгаад өгчихсэн. Тэгээд энэ газар хөрс центрээ сайхан хайргаар дүүргэчихсэн. Харицангуу энэ ажлынхаа байрны орчныг бол их дайжгүй ижээ. Би ч олон эсгийн үйлдвэр орлоо гэсэн. Замбрааг л үйдэн шүү дээ ер нь. Танаг л их замбраатай байна. За овоолтоо. Энэ хоёр гөгшөнтэй яэр. Энэ хоёр гөгшийг туршлах та. Тийм ба. Тэгээ ингээл яваад иглээ. Бас энэ хөдөө нутгийн хүмүүс чинь бас их тийм бие их барих юм аа. Ингээ сайхан нэлен далангүй яггүй нэрүүл зүгээр шүү дээ. Тэ? Таа бол яг одоо юу хийсэг үүсэх үү? Сайхан чөлөөтэй ярина да одоо. Таны алдар нэр хэмбэ? Банзрагч. За. За бас энэ цэхэд бас тусалж ингээд зөвлөгөө өгч одоо бас хамтарч ажилладаг юм байна шүү дээ. За одоо манай 3 дахь хөдөөний эсгийн үйлдвэр аваад ажилдаа 10 хэдэн эсгий хийж байна. За. Энийн төлөө зөвлөгөө өгч байна гэтэр одоо зул ухаарх тийм
нарийн үйлгийн өвчгийн зодолтын эсгийн гаралтыг бол эсгийг бүлдийг хийж чаддуу баг наснаас эхэлж хийсэн дээ бидээр бол. Халуундаа бол ер нь таарахан байдаг, сулбтар байдаг, хөв төрчим чангардаг. Тэр юуны очир бол зунгуг хоньны насны зунгуг зарцж хатуурдаг явдалтай. Аа зөв. Өнөө нисээ болж эсгий бол олон ах чангард юм аа. Иймэрхүү байна. Тэгэл одоо яг хөөний эсгий дээр үдэр зөвлөгөө өгч ийн одоо манай 3 дахь хүүхдэдээ тэгээ яах вэ? Миний тохиолд бол амжилттай сайхан ажил найж би хүртэл одоо өдөрт бол тэр эсгий зууддаг барьдаг янз бүрийн ажилда хийчихэж байна. Энэ бол одоо баг маний шавь хөө. Тэгтээ ер нь эсгийд бол сайн, ер нь бүгд ер нь сайн. Орон дархан юм хүн байгаамаа. Өө за за тэгэл одоо их сайхан байна. Ингээд юу гэдгийг ахмад үеэсээ сайхан алтан сургаалын сонсоод та нар ч юм бол одоо их олон сайхан одоо жилиг өнгөрүүллээ. Энэ хугацаанд янз бүрийн л одоо энэ амьдралын туршлага бол их өндөр байгаа. Тэгэхээр одоо ахмад үе, дунд үе, залуу үе нийлээд одоо энэ сайхан сум орон нутгийнхаа бүтээн байгуулалт гэж энэ сайхан юм аа. Тэгээ та бол одоо эсгийг бол их сайн хийдэг юм байна. Ингээд явсаар байгаа таны хүүхд төрөл одоо ийм эсгийн цех үйлдвэр ажиллуулахад та бас одоо хойш суулгүй тий хэдийгээр ахмад өндөр настан босон ч гэсэн үр хүүхдүүдтэй үнэт зөвлөгөөгөө өгч ингээд сайхан хамтран ажиллаж байгаа явдалт бол их сайхан байна. Ингээд бас ах нэг тавыг хэлнэ байгаа да бас яаж зүгээр ах вэ тийм ээ. Та бас энэ эсгийн юу н хийх арга тал дээр бас ямархуу санаа бодолтой байдгийг. Миний нэр одоо цагаач гэдэг ба. Тэгээд одоо энэ манай нутгийн нэг энэ гөхний одоо уур утгатай энэ үйлдэлийг ингэж өөрийн баг өөрийнхөө гараар гардаг хийсэн. Аа зөв. За тэгээд одоо яг эсгээгээ эхлэх болох цай дээр би тэрийг одоо нэг зөв багш лигээ шилгэж яах юм байх л да тийм ээ. Зөв зөв. Тий. За тэгээд би тэр бид над нэг зааж яазулдгүй энэ тэр гэдгийг энэ одоо битрээ дэх хийдгийн үгтэй зэрэг зуулна. А энэ сэмлэн. А тэнд юу нэг их хоёр нэгдэх техниктэй оруулахт нь одоо энэ техник гэдэг бүгдээ энэ өдөөх өдөр манай өдрийн хэсэг хийж байгаа юм да энэ машин дээр гасаха. Тэгээ юу чин за тэгэл яг жинхэнэ битрээ дэх хийдгийн үгтэй энэ энэ дээр одоо зуулаад за тэгэл услаад за инки зулдаг юм шүү. Ийм газар нь одоо нэмгэн байл шүү. А ийм гэдэг нь дуудачи энэ тэгшин гэдэл гэж энэ одоо заа зөвлөл яг хөдөө энэ орон нутгийн хөөгтүүд багчууд бас сурч авга л да тийш тээ хойд үедээ бидний үлдэх юм одоо энэ байна яг за ийм л ажил хийх юм да тэгээ бидний эсх 10 ад эсхээ хийсэн сая одоо үзсэн хөлдөд бас тав дургагийн амтэн сайхан гахад авъя л да зүгээр муу байна гэж хэлсэнгөө хөрхи би ингээ орж хараад л гайхаад байна л да Би бол бас эсхийг бол би сайн мэдхгүй. Би өөрөө ямар үйлдвэрлж үтсэн биш зүгээр хэрэглэгч хүний хувьд ингээд харахад анцшгүй байна. Угаасаа би олон газар эсхийг харлаа. Зарим нь хөвсгөр сэрэг, заримдаа зузаа, нимгэн ингээд нэг юм нэг гурилцсан тийм эсхийнүүд бас байдаг юм байна. Танаа эсхий бол айгүй сайхан нэхэд жигд ийм одоо юу гэдэг нь нимгэн зузаацсан юм байхгүй. Жигд байж ийм гоё нимгэвтер байж ийм чанартай Яг л одоо нөгөө эсгийний шаардлага одоо дээд зэрэгс хангасан эсгий харагдаад байна. Харах царинаа амтчгүй. Энэ хөвшин битэрч одоо олон жил эсгий хийсэн. За за гарсан. Үгүй сурсан одоо ирдэм одоо энэ хойж үлдээхгүй л одоо бид нар одоо ямар хөдөлгөх хөөтэй тийм ээ. Тийм. Тэгэл одоо битэр одоо энэ зэрэг ажиллаж байгаа юм уу? За тэгээ битэр нэг хийх тэр яг хөө энэ гадаа байгаа зат шуурганаас хамгаална. За тэгээд сэмэлж өгүн. Тэнд машин дөрөх нь бэлтчихэд энэ жоохтой одоо ийм бөмбөг гарч ирж байгаа юм. Энэ бөмбөгийн энэ дээр тавьчихэд одоо яг энэ эсхээсгээр нь тавьчихэд тэгшээл энэ дээр одоо зулна да. Юу юм бэ наа? Мэдгчтэй. Би бас олон эсхиний цэх үйлдвэрээр явж исэн. Эцээ ийм гоё цэвэрхэн орчинд заавал эсхиний үйлдвэрхээр л нэг тоош ороо буужинсан ийм нэг орчинд биш. Ийм тоглог ажлын байранд ийм тоо биш. За ихэнх одоо эсгийн үйлдвэрлэж байгаа юмс бол ер нь тооны араас л яваад байна л те. Халтуурдаал, машиндаал газ хийгээл, газ эргүүлээл хатаагаал ингээл тэр нь бол зарим нь ингээл нэг ийм нягтаршил чанар муутай ийм эсгэмд гаргаал ингээл
тооны араас хөсөлтөд идэг. Гэтэл одоо эдгээр ажиллаж байгаа хүмүүсийн одоо тооны араас биш, одоо чанарын араас. Одоо чанартай байна гэдэг бол энэ газрын эсхийг бол одоо хүн одоо дуртай хэрэглэн сайхан захиална. Тооны араас биш, чанарын араас. Тэгээд ийм одоо жинхэнэ одоо уламжлалт одоо технологиор энэ ахмад буурал хүмүүсийн настан хүмүүсийн зөвлөгөөгөөр ийм сайхан эсхийг бол хийж байгаа юм байна. Ерөөсөө амтчгүй ингээ барихад хүртэлшээ л төр. Ингээ хийдгийм байх. Тэгэхээр бусад одоо Монгол орны өнцөг булан бүр суманд одоо ийм эсхий хийж байгаа бусад одоо иргэд маань, малчид маань бас энэ хоёр хөвчний сая хийсэн шиг одоо ингээ бас энэ үйлдвэрээ санаа аваарэ. Тооны араас битий яваарэ, ашигын араас битийнийх яваарэ. Чанар муутай бол хайштай борлуулч байхгүй болно. Тэгэхээр тооны араас биш, чанарын араас яваарэ. Үнэхээр чанартай эсхий хийгээд байх юм бол танаа одоо цэхийн эсхий бол угаас эрэлт хэрэгцээтэй байх нь ойлгомжтой юм. Ингээд та хэдтэй урт удаан насаж сайн сайхан одоо ажиж амьдрахыг өрөөё. Баярлалаа. Хүсээ их баярлалаа.